За тэгээ унганы энэ юу гэвэл сагалдагын буруу талд нь зөв талд нь гаргадаг ингэж. Ингээд зөв талд нь гаргахаар ингээд унгаа чинь буруу талаас нь татдаг шээ тийм ээ. Тэгэхээр зөв талд нь буруу талд нь ингээд гаргачаар ингээд ногтлно. Нөө сагалдаргаан урт цогц уйхад ингээд буруу талаас амар. Ингээд энэдээ ингэж яадаг. Тэгээд энд нь одоо манд сар биш сураар босох гэвэл их сайн. Нөө жахтмагт ороо хоёрхад тайлхад сур гэдэг чинь өөрийнх нь юм болохоор тэгэл ингэж л хийдэг юм да унгана. Хазарын түүх, адуу гэршүүлсэн түүх хоёр жацуу уулахыг бид сайн мэдлээ. Тэгвэл адууг сонсон зүг рүүгэн чөлөөтэй жолоодохын тулд ам гайгч бас сэтэж бий болголоо. Ясан амгааг та бүхэн харж байна. Энэ бол хазарын түүхийг өгүүлэхийн зэрэгцээ. Бусад малан гаршуулж гэлсний нэгэн тохиож байж болох. Эдгээр олдурууд Монголын болон олон улсын археологчдын олон жилийн шаргуу хөдөлмөрөөр эдүүгээ бидэнд морьтны соёлын энэ эртний түүхийг өгүүлэн үлджээ. Манай эртний өмнөх болон үнэн их Монгол улсын үеийн түүхийг харуулсан эдгээр амгай зузаанууд яс хүрэл төмөргээд хийсэн материал нь ялгаатай боловч хэлбэр хийцийнхэн хувьд энэ цагийн монголчуудын хэрэгжилж байгаа амгай зузаанаас төдийлөн ялгархгүй байгаа нь бидний монголчуудын өвөг эзүүл болох нь нотогдож байгаа юм а. Эрч байтугай хазарын амгааны зөв тал буюу шилбэн урт, буруу тал буюу чөмгөн богино байх ёстойг нүүдэлчд морин хазаарлахтаа мэдэрч чадсныг бид эндээс харж байна. Адууг гаршуулж унлаг эдгэнд ашиглахад гарч ирсэн хамгийн анхны тоног хэрэгслийн нэг бол амгай юм. За манай орны нутгаас бол төмөр амгай бол нэлээд олон тоогоор олддог. За хамгийн эртний үед холбогддог төмөр амгай бол Монгол алтад малтсан базилик үеийн булчнаас л олдсон. За анх 2004 онд Баяулгийн аймгийн Улаанхус нутаг олон гүрэн уулын 10 дугаар оршуулгын газрын 1-р булчнаас бол олон тооны төмөр амгай бол олдсон байдаг. Мөн түүнчлэн Баяулгийн аймгийн Цэнгэл сумын нутаг Цагаасга Сэргал зэрэг газраас бол олон тооны төмөр амгай олдсон. За энэ амгайнууд бол одооны амгайнаас бол ялгадаад байх юм байхгүй. Өөрөөр хэлбэл энэ бол амгайн эртний уламжлал бол өнөө хүртэл хадгалагдсан ирсэн гэдэг нь бол харагддаг. Хазар чөдрөн сураар хийж эхэллээ. Үхрийнхэн арсыг идээж боловсруулан, элдэж нухулан хазар чөдрөн хийдэг энэ үндсэн үйлдвэрлэл нүүдэлчин монголчуудын хувьд нэн эртнийг. Хүн өвөрний үе хазарыг манай археологчид бүтнээр нь олсон. За хүннүгийн эдгээр амгаанууд нь бол тэгэхээр голчлон номон болон чагтан зуузаатай байдаг. Тэгээ зуузааг бол голчлон төмрөөр хийдэг, хөрлөөр хийдэг, мод ясаар хийсэн тохиолдол бол илэрч болдог. Төргийн үеийн амгаанууд нь бол тэгэхээр бол чагтан зуузаа, шулуун зуузаа, дэгрээ маягийн зуузаа, мөн түүнчлэн цагирган зуузаа тай байдаг. За Монгол гүрний үе, дундад зууны үеийн Монголын эзэнт гүрний үеийн амгаанууд бол тэгэхээр голчлон дугуй цагирган зуузаатай болж ирсэн байдаг. Онцлогтой. Нэгэн сураан боловсруулж ийгээ сурчсан хүмүүс жухамд хүсснээрэн хазаар чөдөр ногтон хийж ур хийцэн улам боловсронгүй болж урлагийн хэмжээнд хийдэг болсон юм. За манай Монгол хүмүүсээс надаа адуу надаа хэмэртэй ийм сэрс адуугаа надаа хамгийн түрнүүдэ дээлж өгдөг. За адуугаа аяндан көчтэй учраас адуугаа надаа яаж бэхлэх вэ? Адуунахаа энэ чөдөр тушааг яаж хийх вэ? Хурдмөрнийхаа чөдөр тушааг яаж хийх вэ? Аяндан Монгол улс тэрүүгээ мэднэ. Хамгийн түрнүүдэ өхрийнхаа арсаар. Өхрийнхаа арсаар одоо ингэж одоо сайхан саваачнд хийгээд ашийн зүсэд. Ингэж одоо яг ингэж одоо сайхан нэг зүсэд. Ингээ саваачнд хийгээд идэв ааргийнхаа бозар шаруудагаар ингээд хийгээд танаад гиснийг дүрээд наачнууд нэгдүгээр шатны. Одоо яг сая саваачнаас гаргаад энэ чигтэй хаваар шалдрын хаваар нэгдүгээр шат хийгээд мөшг одоо наад гисэн 2 өдөр мөшг. Дараагийн өдөр хатад ирсэн ингээд тийм илгээд өнсөнд 2 дахь том болж битэй том болж байгаа юм.
За гуруудах битэг тэн болох зэрэг аяндан энергийнхаа бодонд тосаа хийгээд ингээд одоо дэвтээ. А тэгшээ дараа нь сайхан нэгс нь одоо утсан шүү дээ. Шаралтлал гоёутаад шарын юм одоо гоёулгаад ингээд. За тэгээд чөдөр хурдмарныхаа чөдөр догшмарныхаа чөдөр нилэнгөө дөхөн хангал юмгийнхаа. Аномхлийнхоо төр аранаарх нь дэвтэх бас эвлэг юм. За тийм нөгөөдгөө бард манай дөрөв төсөм дотор энэ бүгүүлэр өрдөг. Энэ хангалаан бард нөхөнд бүгүүлэн хийж авна. Ингээд одоо энэ эмaalийнхаа жишээлбэл одоо хэрэглүүлдэг тэгээд чөдөр тушаагаан ингээд хазар ногтаас нэхлүүлээд за тэгээд нэг бүхэм хийж тань. Явах надуунах биш. Тэгэл одоо жишээл ачаа бараага татдаг сурал тэгэл үхэр туулийнхаа зэл хурдмарныхаа шонгийн зэл ялигээд одоо уяач тэр байдаг шүү дээ. Зэл таташ тэр үснэ одоо бүр одоо сургаар гэр манах мөн. Тэр гөр гурван маслаад игээ томат ингэ хийдэг. Хасаарч өдөр хийх арга нутаг өхөнд өөр байдаг. Байгаль цагуур, овог отог, нутаг нугуухан өөр өөрийн аргатай эрхэлж байгаа аж ахуйгаас шалтгаалan өөр өөрийн ур хийцтэй. Энд бас нэг сонирхолтой зүйл бол хазаарч өдрийн хэмжээ дамжааг тохируулахдаа нүүдэлчид нүдэн баримжаагаар биш. Сөөм, дохой, алд дэлэмгээд Монгол хүний бие ерөнхий хэмжээсүүд адууныхаа тоног хэрэглийн хэмжээ болж тэр нь яг тохирч байгаа нь сонирхолтойгоос илүү судлууштай чухал асуудал. Торго шиг зөөлхөн болтон элдэж боловсруулсан эр хар сураараа үнэн чад хүлэг мөрний хон эрдний толгойг хазаарлна. Морь хазаараасан үргэлдэггүй гэдэг. Хазаарлуулсан морь эзэн хүндэн хэрэгтэй болжээ гэдгийг энэ үед илүүтэй мэдэрнэ. Монгол байлдааны морины амгай гэж байж тэр амгай бол хоёр шанаандан одоо чагттай. Энэ чагт бол одоо дааг сурах, эмнэг сурахад ашиглагддаг болж. Энэ яг хөөхлөөс морины амыг урахгүйгээр түргэн огцом морины жолоог эргүүлэхэд тусалдаг байж. За энэ мэтлэнгээр байлдааны хэрэгсэл тэр морийг идэх ухаан Монгол морь гурвыг Монгол хүн нүдээрээ харж туршлагаараа баталж зохиосон нь бол ялалтай нэг үндэс байсан. Тэгэхээр баядуудад би бас олон сулбар харлаа. Ингээд ногтны сулбар яг 90-д ороос нь хийждэг юм байна тийм ээ. Энэ төв болон зүүн Монголынхаас бас арай өөр. Яг 90-д ороос ингээд хоцолоод хийждэг юм байна тийм ээ. Манайх энэ хоёр эрүүтэй доорооны битүүтэй ч хийдэг. Тийм. Тэгээ ингээд одоо энийг шууд доороо эрүүгийн шууд ганц дангаар хийсний энэ зүйл бол шууд ингээд хийдэг. Эргүүлэгтэй ч хийн, эргүүлэггүй ч хийн. Тийм. Эргүүлэгтэй хийхээр энэ ярьчилж юу яахгүй. Сайн ингээд болоосоо сулбартайгаа бүрэн ногт болж байгаа нэ. Бид нар чинь ингэдэж штэ. Морины энэ хэмжээг энийг уяхтай ингэж өвдөгтэй тааруулж үйдэг. Ингэж үйдэг. Энэ одоо толгойн хэмжээ. Толгойн гүйцэн надад одоо яг гүйцэн надад бол ингэж тааруулдаг байхгүй. За амгай бол танах хэн дүгрээ одоо амгайгаа өөрөө хийчихнэ. Танаа энэ дэр амгайны энэ төмрийг яа ширээж байна вэ? Энэ одоо ганта төмрөөр хийсэн энэ гидер тар бүрийн шидэр. Хийсэн маш хатаалагтай байх тусмал одоо амгаа гантай байх тусмал адуу дувтлаад ирсэн адууны амд талахгүй. Дээрээс нь эдлэгээ өгөхтэй болдог. Тэгэд энийг бол одоо чимэг гэдэг энэ буруу талын энүүгийн шилвэг нь. Чимгийн шилвээс арай бас нэг шилвэн жоохон урт байна. Чимнээс буруу тал нь гэсэн үг шүү дээ тийм ээ. Зөв талын нь арай урт. Чим шилв бол жоохон урт байна. Яагаад гэвэл хэлний нөгөө тал тавигдах зорилт. Энэ хоёрын эргүүл хөрлөө өөр шүү дээ тийм ээ. Ингэж хийхгүй ингэж хийх үү гэдэг чинь. Тийм
Энэ нь бол ийм бусаа гэлбэртэй матагдана. Энэ нь хявтаа гэлбэртэй маш хявтаа матагдсан шилүү гэдэг байхгүй. Тий, заашаа хараад да ингээд. Энэ босоо энэ хэвтэй. Энэ амгайг одоо энэ манай энэ дэлэг цогтын одоо миний нас эний насын мэдээ зэрэг цуг юусан зэдэн дээр нэг хүн байдаг. Тэр хийсэн. Одоо жиж усад зардаг болт юм байна. Тэр хийдгийг. Тэгээд хазарын амгаа тэнглэг зууцааны одоо стандарт гэх тийм ээ Монгол хэмжээ дамжуулж одоо энэ зөв талын энэ амгай бол арай урт. Уруудлах нь арай багт. Энэ хэл. Тий. Ийм л байх зантай. За тэгээд зангидахтаа шил толгоогоо зангидахтаа бол нөгөө гарах хэвээр. Энэ хамарыг зангидах хэвээр. Эний сурыг одоо бага нөхөж цоолох хэрэгтэй. Энийг бол ингээд зүгээр оруулаа энэ дээр нь туухай зангидчихсэн. Манай нэг хүү энэ одоо тэгсэн юм аа. Шилний урт хамрын урт гэж нэг атар жоохон барь ороотай л байсан юм та. Энэ хазааны шиндээ тань тугай хэмжээтэй л байдаг. Ямар ч ядуу тэгээд одоо үндсэн одоо хасаж барин. Овийнхан сайхан дээсэн жолоо хийдгээ. Энэ дээсэн жолооны ашиг тэгээд одоо хурдан барин тийм ээ. Гартыг дулаахан. Би сүүлийн дунд ирдээ дээсэн жолоотой өвөл адуунд явахтаа энэ дээсэн жолоотой байл. Гар зөөл. Ай наадмын хүүхдүүд бол гарт нэг зөөлх аштай хайн. Энэ ширүүн доктор ч барихгүй. Ийм юм да хазарын түүх бол. Чөдөр аргамж бол адууг байнга эдлэгтэй хэрэглэх үндсэн тоног хэрэглийн нэг. Хагас бэлчээрийн аргаар адууг эдлэгтэй монголчууд чөдөр аргамж хэрэглэсээр ирсэн билээ. Чөдрийн хаа, чөдрийн сум, чөдрийн алга, чөдрийн хөх, чөдрийн чагт гихчлэн зөвхөн чөдрнөөс үүдэлтэй өчтөчнөө нэрвээ. Энэ чөдрийг ингэж хийдэг. За мөр хоошоога ийм 3 сэм аягаад яг 3 сэм болоод хойтгол хөрч явах хэвээр. Энэ буруу талын хаа байх шүү. Нэг хэдэн сантар заавал үлээ байдаг. Энэ баг яг үлээ ашгүй нөө. Юм мөр шэхэр энэ чөдрийнхаа сумнуур шийдгөө гэж. Энэ талын хааг заавал үлээ хийдэг. Энэ талын хаа энэ хаа гэж энийг манайхан дөрөвдөр алах гэдэг. Энийг хөх гэдэг. Энийг хаа гэдэг. Энэ хаа заавал энэсэр жаахан үлээ байдаг. Мөр шэхэр заавал ингэ шийдэг. Энэ үн дээр мөр шийдэхгүй гэж. Энэ гурамсан чөдөр чинь дээш чинь баг ирчин харчгаад байдаг. Буруу ингээд хөвгтмөг чинь ингээд үгний динхэн мэддэггүй чинь ингээд ирчил чөдөрлээд байдаг мэддэггүй хөвг чинь бараг ирчин сурч байгаа чөдөр энэ төсөрх юм байхгүй манай дөрөөр гүсэнд. Энэд бороо хурд хамаагүй чадахгүй. Энэ үн дээр энэ хаагаан төгрүүлээд мороо шийдэхгүй байвал энэ ер нь бэх сум дөө энэ бэх дөрөөр гүрд их онцлогтой. Энэ бас ондонстан одоо 1000 гэдэг учраас нэсэндээ одоогийн зүгээр ингээс орол зүгээр төмөр утта төмөр төлөгтэй л байгаа шүү дээ. Энэ тэр одоо дархан нөйдэ гэдэг хүн чинь бас удаасаа дархан гүн нөгөө цэцэн ухан гэдэг анаар одоо нэг шин гуйлаар хийгээд энэ гуйлаар хийгээд ингэж л одоо хийсэн байд. Энэ болохоор энэ өргөв чинь нэг юм тэгтэ мороо хазаарлаа жишээл. Ингээл хазаартай нөгөө хазаар гэхгүй мөрнө энэ хазаараас морно толгоос мултрахгүй гэж ийсэн. Islam bekilgani. Ima yana alç yakman kadar yerine alç bu kadar değil ki imrko ki sevdiği imrko et. İmildim da Хорондан богжиж ихэндээ эмэг зүй ихэгээсэн. Урц түргэн мордон цулманг өөр хазаарсан гэж нэрт яруу нарыг зэндийн жимэд дөрж малчин түмнээ магтан дуусан байдаг юм. Хизээ хаана яаж хэрэглэхээс шалтгаалж хазаарын хийц, завгар, ур чимэглэл нь янз бүр байна. Онин дурах морой бол бурваас дуухан хийцтэй бүх бат донсорон хазаараар хазаарсан байхад холын аянд хүлэг морон арай өөр хазаараар осрлогчтэй найр наадмын цагт бол чухамл цулманг өөр хазаарлна. Сан хазар байна. Ахны хөндийн хазар. Ахын хөндийн Аранга хийснэ хазар. Би нэг Улаанбаатар хотоос Аранга Байвал гэдэг хүнээс 3 хазар
гурван хам явсан хүн аваад тэгээ миний хийний юм байна. Энэ жинхэнэ архангаа. Тэр үеийн ханшаар одоо ямар ханштай өгүүлж байсан? Цаана ханш бол энэ хазаард бол цаанууд 300 төгрөгөөр л захаас. Хэд оны 300 төгрөг? Тэр ч одоо би чинь гэрийнхэнтэй чинь 1969 онд нийлсэн байгаа. Би тэгээд нэг 71 онд л авсан. 71 оны 300 төгрөг гэдэг. Тий. Сайдын сарын тал Дээр үед бол 90 оны махнаг 300 төгрөгийн үнэтэй байсан. Нэг сувай фри мах чинь нэг 450 цаасны л үнэтэй байсан үе. Энэ арай өөр хийцтэй хазар байна уу? Ялгаагүй ба. Ялгаагүй юу? Ерөөс ийм хийсвэл архангаа хийц. Тийм үү? Тий. Энэ дээдлийн мөнгө хазарын Энэ манай өөрхангаа баян дээр уран ганжвэргэж хийц. тэр хүний хийц одоо энэ их байна уу нэг вэ? Манай өөрхангаа баян дээр энэ бүр дээр иймэрхүү хийцвэл тэр хүний хийц. Хазарын энэ гол гоёлонд одоо юунд даа байх вэ? Энэ мөнгө эдлийнхэн товруунда байна уу? Тавруу тэгэл Амгай зүүцээ бас гоё хийсэнтэй байна уу? Амгай зүүцээ тавруу тэгээ янз бүр ихээр тэнцэж байж л гоё чимгэлэн байгаа юм л та. Мөнгө бол байгалийн ховор үнэт эрдний нэг. Монголчууд хамгийн үнэн чинөхөр болсон үлэг самирны хон толгойг хэрхэн яаж гоёдгийг бид харж байна. Мөнгө хазаар бол зөвхөн мориндон зориулсан гоё юм. Тухайлбал хазаарын жолоог нь мөнгөөр чимж үрээгүй зөвхөн хүлэг морныхон эрдний толгойг сул мөнгөөр гоёсон байгаа биз. Монголчууд чир надууг нэг 5000 жилч гэдэг 8000 жилч гэдэг эдэлж ирсэн улс. Гэхдээ адуу үндсэндээ нэг 7-8 гол чиглэлээр эдэлж ирсэн шиг байгаа юм. Тамал хариулах, ангароо хийх, харилцаа холбоо барих, уян хуралдах, цэрэг даан тэргэлэх, аялал жуулчил явах энэ төргээд. Тэгээд нэг их том чиглэл нь бол одоо мориорон гойдог. Гоёл төр цэрэг хувь хүний одоо гоёл тэргэлдэг. Одоо хувь хүмүүс бол одоо наадам цагаан сараар их сайхан морины дэл засч унаад гоё юмэлтэй ижил зүстэй давгатайгаа ижилдэлтэй 2 морины жилхэн зүстэй ингээд явдаг. Цагаан сараар мөн. Цагаан сараар ялгаагүй тийм. Ер нь наадам цагаан сар хоёроор гоё сайхан хоёр ялгардаг гэсэн. Тэгээд дээд талын ярих юм бол одоо төрийн 9 хөл цагаан түгийч одоо 8 шарга мороор залж байна шүү дээ. Ийхүү хүлэг морин хазаарсан мөртнүүд зайдан л авах гээд байлаа. Зайдан мөртөө хүний үрэх газар хийх ажил хэмжээтэй. Уул нь бүр холоо явмаар л байх. Жохмол аавын бид үнтэй танилцж агтны бид газар үсэх гэсэн хэрэг. Ингээд нүүдэлчид морин эмээллээ. Дараагийн бүлэгтэн бид Монгол эмээлийнхэн тухай өгүүлэх болно. Авьяас билгийн туйлын зорилго бол уран бүтээлэрийн хүмүүст амьдралын үн цэнийг ойлгуулах явдал юм а гэж дэлхийн нэгэн нэрдэх хүмүүн айлдсан байдаг юм. Өөрийн авьяас билэг, уйггүй хөдөлмөр, хүсэл зорилгодоо хөтлөгдөв. Театрын олон арван сонгодог бүтээлүүдийг анх удаа телевизийн цэнхэр дэлгэцнээ найруулан тавьж